таныг эмчэд өвдөд очиход ч үг дүгүй хөөгд гаргаж байна гэж та төсөөлж чадах уу? Өөрөөр хэл байхад тань өвчтэй, гажигтай юм биш үү гэд таныг чичлээд байна гэж та төсөөлж чадах уу? Яагаад гэж юу? Монголын эрүүл мэндийн салбарт лесбиан, гей, бисексуал, трансгендер хүмүүсийг үл ошоосон хэвээр л байна. Эрүүл мэндийн тогтолцоог жинхэнэ утгаар нь эрүүлжүүлэх цаг болсон. Ялгуурлан гадуурхалтыг бүрмөсөн зогсоё.